Сайн байна уу? За санхүүгийн зөвлөгөө өгдөг мөнгөн байна. За тэгээд сүүлийн үед бол хэмнэлтийн талаар хүмүүс илүү их мэдээлэл хөхийг ирмэлцэж байгаа. Сая нэг хот төлөлттэй холбоотойгоор одоо энэ төвийн системтэй холбоотойгоор мэрэгжлийн хүнтэй уулзахад тэр найцтайга босон жишээнүүдийн талаар сонирхлыг татаж ирсэн л та. Тэгээд би энэ яриага одоо яриага хэлүүлье. Наадам цаах мөнгөтэй болох үедээ яг нийт тэнд газар аваад гоё байшин бариад амар удаа үнэтэй л юм хийс юм байна. Гол асуудал нь яг тэнд ингээ байшин байрж болж гээ. Гэтэл сар болгоны урсгал зардал чи өндөр үү гэдээ асуусан чи хамаагүй гэсэн. Төвийн системээс хол учраас маш өндөр зарлалууд гарч ирсэн байгаа. Ер нь ос хартаа ингээ цаг алганаар бүх асуудал шийдчихээс өвөлдөө бүр 2 3 цаг түрг гардаг юм. Энгээсээ болоод бизнес нь нөхрийн бизнес жоохон дампуурад эхлэхэд л энэ хүний амьдрал нэг хүнд олтсон ингээ Тэр одоо анх надад тейрджсэн та. Тэр яг энэ жишэгийг бодоод үзэхэд бид нар өдөр тутмынхаа амьдрал дээрээ химэлтийг бид нар яаж анхаардах ву жоохон мөнгөтэй үедээ за хамаагүй гол нүдэ айна л гэр ахвынхаа цахилгааны бараг сонгоходч юм уу эсвэл одоо юугийн сар болгоны гэрийн одоо чийлэл тэр ток цахилгааны мөнгө юу гарч ийх дэрэг анзаардгу байжгаат энэ нь өөр амьдралын санхүүгийн байдлыг хүндрүүлдэг эрүүл амьдралтай ч гэсэн хор нөлөө учруулдаг юм тохиолдол зөндөө байдаг учраас энэ жишээг би та бүхэнд аваад өөр би хэрхэн химэлт хийж болохоо гэдэг та би бодлоо. Заас түр нэгдүгürt бол бид нэр хэн хэмэлт хийх үү гэдэг асуултыг өөрөөсөө тавих хэрэгтэй болох гэж бодчих. Тэгэхээр тэр хэмэлтдэр бол илүүх бид нар мэдээллийн нөлөс саах хэрэгтэй юм байла л даа. Цахилгаан бараа, ялангуй хөрөгчнүүд аваад үцэхэд за Samsung брэндийн хөрөгч бол чийлвэл нэмэх ээ гэдэг үзүүлэлтээр хөрөгч бол айлын хөрөгч бол одоо чийл айлын цахилгааны нийт 20% гнь бол чийл цагтаан зарцуултыг бий болгодог гэсэн үг. Тэгэхээр 25 50% гээ тэмэлт хийгээд эхлэх юм бол та чийлвэл аа сари хаан цахилгааны зарцуултын 10%ийг чил хөргчнөд зарцуулах бүрэн боломжтой гэсэн үг байхгүй. Тэгэхээр бидний юу гэсэн юм сонголтыг хамгийн эхлээд хийгээд эхлэх юм бол яг одоогийн гол тооцоол хийх юм бол айх төр өндөр дүүн нэг бүтээгтүндэр бол гарахгүй чил хөргчнэн дэрч тий угаалгын машинч дэр ингээд Эрнийн жилийн гарах зардал нь хідвэгэд гэхдээ гэлт маш олон төрлийн сахилгаан хэрэгслүүд байдаг. Одоо ч л телевизээс гэсүүлээл одоо магадгүй тийм а нэмэлт дэ condition агарч чулахч байт юм ингээд маш олон төрлийн бүтээгтүүд баг. Тэгэхээр энэ болгон дээр яг саяны өдрөө нөгөө тийм л ийм химэлт сахилгаан зарцуулалтын химэлттэй ийм бүтээгтүүнийг сонгоод эхлэх юм бол танаа гэрбэл маш их сар болгоны урсгал зартлын химэлтүүд гарах бүрэн боломжтой. Тэгэхээр бид нар нөгөө нэг маш хямдхан бүтээгтүүнийг сонгоод Эсвэл гой хүн үзмчтэй бүтээгт хүн гэж бодоод ямар ч чамаггүй бүтээгт хүн сонгогчдаг. Эхтэл нөгөөх нь сархууны цаг цаглан зарцуулт нь өндөр байгаад их хэлэх юм бол түрүүний нөгөө нэг гой байшин байраад маш хүндэр оо зардалтай болчихдаг. Ашиг биддрийг баг багаар ингэж нөгөө нэг зардал чим оо таны санхүүгийн байдл хүндэр л учруулдаг ихлэх бүрэн боломжтой учраас энэс бид төр болгоомжлох хөстэй. За хоёр дахь үзилэлт. Энэ бол энэ байгальд ээлтэй гэдэг асуудал. За гээд ийм хагас автомат угаагчийн машин ямар ч хамаагүй ингээд Tata Metaс оруулсан угаагчин машин бид нараа аваад хэргэлчээ. Гэтэл энэ нь болохоор буцаад усны зарцолт хэрэглэе маш өндөр болчих жоо. Яг говь бидний усны тоолор усны төлбөр нэгдүрт өндөр гарна. А нөгөө талдаа гэвэл бид нар ингээд байгальд маш ийм хор хохирлттойгоор амьдраад таагдаг гэдэг ойлголтыг өвччих жоо. Тэгэхээр та хэрхэн яаж байгальд дэйлтэ амьдрах вэ? Тэгэхээр бүгд нэгэн усаа хамгаалъя гэгээд бүр ингээд нойлгын почкийн төрдөл ингээд тоос хээгээд идэх шиг бид нар хамгийн ихлээд өөрсдийнхөө авч байгаа ухаалгын машин төрл энэ усны хэмэлттэй юу гэдгийг нь л судалчих хэрэгтэй юм байна. Samsung брэндтэй тэр нэг угаалгын машиныг сонирхоод үзлээ. Гэтэл усны тэр бүр автомат машин маань хэдийгээр угаалгын машинтай харьцуулахад жоохон нэг 200 100 мянган төгрөний илүү үнэтэй боловч усны хэмнэлтийг бол маш сайн гаргаж дээ юма. Тэгэхээр усны хэмнэлт чинь өөрөө буцаагаад одоо гэр ахуйн одоо тэр усны төлбөрийн хэмнэн чинь хоёрдог байгальд ээлтэй байдлыг би болгочноо гэдэг ойлголтод давуу талтай юм байна л да. Тэгэхээр та байгальд ээлтэй одоо хэрэглэгч мөн үг гэдэг өөрөөс асуух юм бол эхлээд одоо цахилгаан бүтээгдэхүүн гэр ахуйн цахилгаан бүтээ тэгин яг энэ үзүүлтийг нь бас судлаад авччлах зүтээ гэж хэлмээрээ. Аа мэдээж эрүүлмент гэдэг бол маш чухал. Бид нэгэн нэг зарим ингээд хөрөгч. Миний хувьд бол ингээд өнгөрсөн хугацаанд авччасан хөрөгчсөнд шин ногоо ингээд хийхлээр ингээд айгүй хуурд мутчихдаг. Эсвэл одоо юу гэдэг юм те ингээд хүнсний бүтээгдэхүүнүүд муудаад байгаа. Тэгэл бид нэгэд яаж хийх хэстэй юм бэ? Яаж хадгалах хэстэй юм бэ гэдэг мэдтгөө. Гэтэл нэг нэг яг энэ хүнсний бүтээгдэхүүнүүд ч өөрө ингээд өөр юм гисэн цаасан градацийн хэмжээтэй байдаг. Тэгэ тэрийг ин Яг ингээд нэг юм температурт ихлээр зарим одоо ч хэл хадгалтаа даадгүй юм байна да. Тэгэхээр тэр утгаар ингээд тэр дотор нь байгаа зориултын ингээд англисан энэ савлагаанууд болоод тий ингээд хөргөүрийн тусдаа юм системүүд бол таны хэрглэж байгаа хүсийн бүтээгт хүний эрүүл аюулгүй байдлыг ингээд туслана гэдэг та анхаар бол зүйтэй. Тэр яг энэ хэр эрүүл мэндий оо бидний амьдралын эрүүл мэндэд хэрэг нийцтэй вэ гэдэг танаар судлаж үзэхин чухал шүү. Тэр цахилгааны оо соронзон оронзай яатгийн те мөн бас оо юу гэдэг юм хувцсаа оо угааж байгаа угаагчийн машин маань энд оо чихэл ямар нэгэн вок болоод те хүний бит харшлах юм зүйлийг оо хэр сайн бүрэн гүйцэд цэвэрлж оо хатааж чадах байж гэдэг юм уу те энд болгоныг та бид нар судлаад бүтээгдэхүүнөө сонгоод илэх зүйтэй гэдгийг бас хааллалмаар. За дөрөлт сонголт Нэг давсан угаалгын машин эвдэрчүүл яах вэ гэдэг асуулт. Эсвэл одоо авсан тоос соргоч эвдэрчүүл яах вэ? Телевиз чий эвдэрчүүл яах вэ? Хөргөгч эвдэрчүүл яах вэ гэдэг асуулт. Тэгэхээр эхний асуулт бол эвдэрчхийн бол бид нар дахиад бараа авах хэрэгтэй болж байгаа юм л да. Тэгэхээр ингээд нөгөө нэг анх бид нар хэмэлт хийх гэсэн боловч арай гайгүй хямдхан үнэтэй одоо хөргөгч авчлаа гэж бодоход тэр нь эвдэрчхийн бол дахиад та хөргөгч авах гээсэн. Ингээд таны зардал даблд нь тийм ингээд бид нар хэмэлт хийх гэсэн биш дахиад хохир Зо диктр бренд нөр за Samsung төр авах үед бол брендийн өөрөө чинь л хэр одоо эдлээ удаантай үгэдэг асалтыг гарах харахын чухал байгаа юм за хэр удаан амьд ашиглаж болох вэ хоёртний юм гэхэл альбиосны одоо чи дэлстрибьютор нь боо тийм засврын газар нь байна уу гэдэг нь сониргож үздэг юмстаа яг энэ үзүүлтийг харьж үзээд за окей next day гэн Samsung-ийн альбиосны засврын газар байгаа мөн гэдэг зүйл харагдсан учраас надад энэ байдал шиг сонголт хийхэд том ааут албаач ийсэн. Тэгэхээр та эдлэгээгийн сонирхоод үзэрэм. Мон бас эвдэрлийг нь засуулах аль биесны засрын газар байдгүү гэдгийг судалж үзэх юм бол та дахиад маш том хэмэлтийх бүрэн боломжтой гэсэн үг. За угаалгын машин дээр ааут үсэхэд ер нь бол ингээд ажилласаа гэрлөө гэрээсээ гарахтаа ингээд угаалгын машин дээр ховцоо хийж гаргахад ингээд за энэ дугаж дуусах болоо те ингээд хатаахт хөрөмж нь ажилласан байх болоо эсвэл ингээд цаатал гараа згсэн байх болоо усаалцчихлоо гэдэг. Маш олоон санаа зовх асуутууд усна. А Samsung брэндийн угаалгын машин бол гар утастай шууд ухаалагт ихэнхээр холбогдсон байдаг. Эвдэрлэлдээ шууд эвдрэл нь гараад ирдэг. За тэгээд хувц маань угааж дуусан байна мэдээлэл нь гарч те. Тэр их дахиж угаамаар дахиад угаалах, иклүүлэх гэрмийг иклүүлэх болдог гэдэг. Тэгэхээр бид нар цаавал нөгөө нэг хажууд нь байдаг, кноп даарч суух, ийм цаг үес бид нар ингээд илүү холдох боломж бий болсон. Юн юм болом бүгдээ ухаалаг болоод тааштайх үзэл бо요 энэ ухаалаг технолог мөн ү гэдэг асуултыг асуух нь таны одоо сонголтын маш чухал хэсэг шүү гэж хэлмээрэн. Ингээд дараах таваа үзүүлэлт буюу за эхнийх нь бол урсгал зардал дээр хэмнэлт үзүүлэх сонголтууд их та хийж ийнүү. За хоёр дахь нь гэвэл таны амьдралд энэ эрүүл амьдралыг чинь одоо дэмжих энэ бүтээгдэхүүнүүд байж чадчих дээ. За гурав дахь нь гэвэл та байгальд ээлтэй ийм технологи хэрэгжилж байгаа юу гэдэг асуултыг өөрөөсөө асуугаад үзээрэй дөрөвдүгээр нь энэ эвдрэл г임тэл гаргаж гинүү а эвдэрхийм бол буцаага засварын газар нь байна уу тавтгань хэр ухаалаг технологи хэрэгжилж байгаа гэдэг асуултуудыг өөрөөсөө асууж үзээд сонголт хийж чадах юм бол та өөртөө хэмэлтийг сонголтыг хийх бүрэн боломжтой шүү гэдэг хэлмээр